За, сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр та нарт ийм хөөрхөн хий гаргах аргыг зааж өгье. Тэгээ зүгээр одоо хэрхэн энэ хий гаргах тухай. Энэ хээг бол юунд ч ашиглахад одоо тохиромжтой байдаг. Малгай, цамц, тэгээд ямар ч юмд одоо дэгээ зүгээр нэгч байгаа юмд бол ашиглана. За, энэ нэг хээ бол гаргахдаа гурван гогцоо, тэгээд нэг хээ гаргах, ингээд дөрвөн гогцоонд бол нэг хээ гарч гэж тооцдог. За, энд би одоо 24 гогцоо аваад тэгснээ та нарт үзүүлье. За, ингээд 24 хонио холбоо бол нэхнэ. 20 24 хонио холбоо нэхчээд, за, энийг бол би одоо 3 номерын дэгээ зүгээр бол нэхэж байгаа. За, 24 гогцоо авчаад яг дараачийн гогцооноос эндээс авахуулаад тэгээ шууд холбоос нь нэхээсээр нэхэд явна. Ингээд энийгээ нөгөө талын үзүүр хүртлээ нэхнэ. За, ингээд нэг тал руу нэхэд босгочлаа. За, энд 24-ийг нээх бол гогцоогоо алдчих болохгүй. Яагаад гэвэл энэ гаргах юм дөрвөн гогцоонд нэг гаргах учраас буцаад бид нар энийгээ мөн адилхан ингээд нэхэд нөгөө тал руугаа, нөгөө талын үзүүр хүртлээ болж байдаг. Тэгээ энэ хүртэл буцаагаад нэхье. За, одоо бид нар 24 гогцоо нэхэд ингээд гогцоогоо бол ийш энэ хүртэл нэхэд буцааж нэг нэхэд дахиад ингээд эргүүлээд ингээд үндсэндээ бол 3 нэг болгочлоо. За, ингээд одоо эндээс нэг аваад нэг, хоёр, гурав яв. За, тэрсний дараа зүгөө хоёр эргүүлээд яг энэнийхээ доод талдаа нэг гээд хоёр дахь эгнээний энэ утасны цаагуур оруулаад энэ утасны цаагуур. Одоо нэг хоёр дахь эгнээний доод талаас ингэж оруулж аваад нэг гаргаад ир. Тэгээ гаргаж авчаад энийг нэг, хоёр, гурав гэдэг болсон. За, ингэчээд дараачийнхыгаа авахдаа яг энэ алгассан энэс бол авахгүй, энэний дараагийн гогцооноос нэг, хоёр, гурав. За, мөн адилхан зүгөө гурав ороогоод хоёр ороогоод яг энэний доод талын нэг, хоёр, энэ гурав дахь энэ рүү оруулаад ингээд авна. Нэг, хоёр. За, ингэхээр нэг ийм бүргэр энэ дээрээ юм гарч ирж байгаа. За, мөн адилхан энэ ард байгаа энэ ялгасан энэ хугацаанаас авахгүй дараагийн хугацаанаас авна гэсэн үг. Нэг, хоёр, гурав. Зүгээр хоёр оруулаа. Энэний талаас нэг, хоёр, эндээс За, энэ доороос авсныхаа энэ ард талын эндээс бол авахгүй энийгээ алгасаад дараачийнхаас нь авах гэж гэсэн те. Тэгэхээр нэг, хоёр, гурав. Нэг болж байгаа.. За, эргүүлээд цаад талдаа нэхэхдээ бол араас нь нэхэхдээ бид нар зүгээр ингээд холбоосоор нэхээ явчихна. Энийгээ дуустал. Холбоос нэхсээр явчихна. Тэгээд энийгээ нөгөө зүр хүртлээ. За, ингээд нөгөө талдаа гаргаж ирээд мөн адилхан бид нар одоо цааш нь хоёр дахь яаж нэхэх вэ гэхээр нэг, хоёр, гурав, мөн адилхан гурваар байгаад яг энэнийх талаас ингээд авч. За, дараачийнхаа нэхэхдээ мөн энэ авсан энэ ард талынаас нэг юунаас гогцооноос авахгүй нэгийгээ алгасаад дараачийн гогцоор руу 1 2 3. Тэгээд одоо энэ түрүүний авсны харалдаа яг хажуу талын харалдаа байгаа энэнээс зодож аваад за, яг энэнээс нэг дараачийнхаараа 1 2 3 Одоо тэгэхээр нэг ийм мушгин юм шиг юм гарч ирж байгаа биз дээ. За, ингээд тэгэхээр. За, одоо хээ маань ингээд гараад ирлээ. Ийм хээ. За, энэ хээг бол юунд ч ашиглаж болно. Нэг цамцыг хэхэд ашиглаж болно. Үгүй хэрэг юунд ч ашиглаж болдог ийм хээ байгаа. Энэ хэхээс дэвшгүй өнгөн талаас ийм, ард талаасаа бол ийм гарч ирнэ. За, энд энээс өргөн хийвээ гэвэл та нар гогцоонуудаа тооцож аваад энэ энд нэг хээ гаргахад л одоо гурван ийм гогцоо байгаа гэж бодоол тэгэл хийнэ. Би бол энэ 24-өр аваад ингээд хийчихлээ. За, ингээд та бүхэндээ амжилт хүсье. Хэрвээ миний энэ хийж байгаа жижигхэн бичлэгүүд та нарт таалагдж байгаа бол лайк дарах юм уу, subscribe хийхээ мартав. Аа, тэгээд миний энэ YouTube дээр байгаа сувагт абонемент буюу захиалагч болоорой гэж та нараас хүсье.